бүл тодруулъя. Төсвийн хөрөний мэдээлэл энэ нэлийн бас тогтвортой байх ёстой нэг бодлогын бичвэр юм л да. Эд чи 19 онд үндсэн хуулинд өөрчлөлт оруулад Монгол Улс хөгжлийн бодлого төлөвлөлтөй байна. Тэр нь бас тогтвортой байна. Тэр нь үндсэн хуулинд оруулсан. Төсвийн хөрөний мэдээлэл төсөв гэдэг бол тэр хөгжлийн бодлогын үндсэн бас бүрэлдэхүүн бичвэр юм шүү дээ. Тэгэхээр чи дон гараад дөрвөн сарын дотор л хоёр чудаа төсөвдөө одоо өөрчлөлт одоо хийж байгаа тодтол хийж байна. Тэгээ бид нар цаашдаа одоо энэ хөгжлийн бодлого төлөвлөлт маань одоо урт хугацаанд тогтвортой байх төсвийн төлөвлөлт маань бодиттой байх, үндслэлтэй байх энэ одоо юмнуудыг одоо цаашдаа одоо манай сангийн яам яаж боловсруулах болох гэх юм бэ. Ингээд жоохон одоо асуудал болох юм байлаа гэвэл ингээд төсөвөө тодтол түүнийг дагуулаад төсөв хөрөний мэдээлэл өөрчлөлт одоо байдаг. Үүнийг нэг жахан нэг өөрчлөлт урт хугацаанд мөрдөгддөг үндслэлтэй бодиттой одоо байх юм дээр жахан анхаармаар байна. Би 22 оны төсөв батлах гэж ярьж лээсэн. 1.18 их найдын хамгийн одоо их зарлахтай асар их одоо хөрөнгө оруулалтыг дэмжсэн мөрөөдлийн одоо төсөв боллоо тоо л гээд. Энэ хил гайлч хаалттай байдаг иргэдийн амжиргааны төвшин сайнгүй байдаг, юмны үнийн өсөлт өндөр байдаг, ийм үед бүх юм сайхан болцсон юм шиг ингээ ийм мөрөөдлийн төсөв хийж олж байгаа юм уу гэж нэлийн ярьсан. Тэгээд үг аваагүй. Одоо тэгээд ингээд 4 сарын дотор л 2 удаа төсөв тодтогч л байна л. Цаашдаа одоо яаж одоо энэ тогтвортой байх, бодиттой үндсэлтэй одоо төлөвлөдөг одоо байх, хууль эрх зүйн орчингоо гүйлс одоо сайжруулах юм уу, гүйл одоо босохтой одоо болох юм уу, Ганбатараа энэ дээр таавах нь юу гэдэг бодож байна. Хоёр дахь асуудал нь одоо бид цаашдаа ер нь энэ экспортынхан орлогыг яаж одоо нэмэгдүүлэх юм бэ? Гадаадын валютынхан одоо нөөцийг одоо яаж одоо нэмэгдүүлэх вэ? Энэ худалдааныхан тэнцлийг яаж одоо сайжруулах юм бэ? Одоо худалдааны тэнцэл чинь маргаж одоо хасах 7-800-аад одоо сая долларын алдагдалтай леваад байна шүү дээ. Тэг энэ одоо асуудлуудыг одоо бид нар хөгжлийн бодлоготойгоо үйлдвэрийн төсвийн бодлогоо урт хугацаанд тогтвортой одоо мөрдөгдөг одоо болох юу болох юм бэ? Энэ хэлгээл одоо нэгтгүү нэгтгэхгүй юу? Хэлгээл нэгтгэхгүй бол энэ төсөв санхүүгийн байдал сайжрахгүй шүү дээ. Экспорт нэмэгдэхгүй, валютын нөөц нэмэгдэхгүй. Бид нар 2022 оны төсөв баталж яхад 36 сая тонн нүүрс экспортлно гэж батлсан. Төсөв баталж явахд бид бас ярьж хэлээс энэ жилийн гүйцэтгэгч багж нэг 16 сая хүрэх юмгүй юм уу байхад эрэг жил бид нар 36 сая тонн нүүрс экспортлно гэсэн. Энэ чинь бодит юм гээ. Гэшүү зөндөө ярьсан шүү. Одоо энэ төсвийн тодтоглол чи бид нар 36 сая тонн нүүрс экспортлох биш 18 сая тонн нүүрс экспортлно гэж ингэж оруулж байгаа шин. Тэгэхээр бидний энэ одоо тооцоо төлөвлөлт чинь тооцоо судалгаанд үндэсч байна уу? Бодит амьдрал нийцж байна уу гэдэг асуудлуудыг цааш одоо яаж одоо бас бодиттой болох юм бэ? Хөрөнгө оруулалтаа бид нар яг хав тань жил байна. 33 объектийг ордос хасчих шиг байна. Нилээд хэсгийг нь сангуч дүнгэнд бууруулж ил байна. Сангуч дүнгэнд бууруулсан ч гэсэн эн чинь эрэг жилийн хөрөнгө оруулалт ч өндөр нь шүү дээ. Үндсэндээ эрэг жилийн энэ жилийн сангуч дүнгэнд бууруулж байгаа хөрөнгө оруулалт эрэг жилийн хөрөнгө төсөв дээр чинь бараг шин төсөв шиг хөрөнгө оруулалт шиг болж орж ирнэ. Тэгээ 23 онд бас яхан шинэ ажил хиймээр байдаг. Ингээ бараг 2 жилийн шинэ одоо хөрөнгө оруулалтын асуудал эрэг жилд одоо ярих ийм байдлаар явлаа шүү дээ. Тэгэхээр энэ мэн одоо цаашдаа одоо бидний төсвийнхэн төлөвлөлт үндслэлийг одоо сайжруулах урт хугацаанд мөрдөгдөг байх энэ юмнууд одоо яаж одоо сайжруулах юм бэ? Энэ экспортоо орлогоо яаж нэмэгдүүлэх юм бэ? Хэлэх гайр хад. Зай ойлго. Наяа хоёр жигждийн гамбат сангийн явны төрийн наримчгийн дарга. За чин зэрэг гишүүний асуултанд хариулъя. За бид бол сангийн ам бол энэ яг төсвийн хүрээний мэдгэдэл бид болж байгаа юм өөрчлөх байг энэ хүрээндээ явъя гэдэг бол тийм бодлого барьж байгаа. Бид бол 20 онд энэ төр 19 онд бол яг ийм зарчим бариад ажиллаад бол явж үзчихсэн. Гэтэл бол бас энэ дэлхийн эдийн засгийн нөхцөл байдал биднээс хамаарахгүй ийм байдал бол үүсэж байна. Энийг бол олон улсын байгууллагууд бусад орнууд ч бол хэлж байгаа. Бид бол энэ онд ковидыг бол ингээ ерхэт гайгүй боллоо. Ковидын дараа сэргэлт гэдэг байдлаар бол бид энэ оны төсвийг бол батлсан. Батлуулсан.
Гэтэл бидний огт тооцоод байгаа Орос Украины асуудал бол босч ирсэн. Энэ бол үнэхээр бидний хувьд гинти юм болсон. Энэ бол дэлхийн босоод орнооч гэсэн энийг хүлэн зөвшөөрж байгааг энэтэй холбоотой бид нар дээр бас юм гинтийн тооцоолог юм үүсээ ухраас хүндрэлүүд үүсэж байна. Нөгөө талдаа урд хөрш маань явуулж байгаа бодлого нь бол бас гинт бол энэ бид нар яг Монголд бол ковидын давлгаа ковид бол ингээд намжсантай яг зэрэгцээд урд хөршөд мал бол ковид бол нэлээ эрчимцэн Азийн зүүн амнууд Азийн орнууд бусад орнууд бол нэмэгдсэн. Яг Монголд бол ковид гайгүй болчиход байгаа хүртэл бүтэлгийн бусад орнуудад өдөрт гарч байгаа тоо ковидын халдварын тоо бол яг тийм буурааг байгаа. За Оросд юу хятад бол яг энэ дээр бол нэлээд хатуу бодлого явуулж байгаа нь манай экспортод нөлөөд ингээд шууд нөлөөлөд байна. Гэхдээ бид бол ингээд нөлөөлөд байна гэж зүгээр суухгүйгээр экспортоо бид нэмэгдүүлэх хэрэгтэй. Экспортоо нэмэгдүүлжэл бид орлогоо нэмэгдүүлнэдэг ийм байдлаар за эхний 1 сард энэ төр бол 2 сард бол нүүрс нэлээд бага ус яг өнөөдрийн байдлаар 500 гар нэлээд гарын машин бол экспорт нүүрс бол ингээд гарчаад байна. А тэгээд эхний 3 сарын байдлаар бол экспорт 1 тэрбум 942 сая ам доллар гарч ирсэн бол импорт 1 тэрбум 690.7 сая гээд бид нар гадаад худалдааны тэнцэл маань болохоо 251.4 сая ам долларын бол ашигтай гарч ирсэн. А бид ямар нэгэн аргаар энэ экспорт одоо шивээ өрөн бомбт энэ сарда багтаад нэгдэн гэдэг дээр бол хятадын талтай ойлголцсон. Сая хууль зүйн сайд бас бомбтуудад ажиллаад ирсэн. Энэ толгойдоор бид нэр нүүрсийг бол өдөрт яг ковидын өмнө бол өдөрт дунджаар 1500 машин нүүрс гарч иж бид бол орлого бол хэвээ явж исэн. Бид ямар ч нэг 1000 руу зориод энэ болж өгд 1000-аас дээшээ гарах чи гэдэг ийм зорилт бол засгийн газрын төвшиндээ бол тавиад ажиллаж байгаа. Энэ дээрээ бол бид орлого яаж игээд бол нэмэгдүүлээд явнаа гэдэг ийм байдлаар бол тооцсон байгаа. Хэрвээ урд хуршийн явуулж байгаа бодлого Украин Оросын байдал үүсээгүй байсан бол энэ оны батлагдсан төсөвийн орлого бол бийлэх бол бас энэ боломж байсан гэж бол бид нар дүгнэж байгаа. Эхний 3 сарын гүйцэтгэл дээр үндэслээд За төсвийн байнгаараа асуулт нэрвэлээ. Чөмдөө хөрөл батлах шүү. Төсөв өрөөний мэдээлэл. Төсвийн зэрэг шүү. Шин. А чин зэрэг гişin. За уучлаарай чин зэрэг гişin бэ? А? За. Ийм гэхдээ нэг л зүйл хэлмээр байна. Сая нэг жоохон их хурл дээр энэ нилээд юм болоод явж байна. Тэгээ хотын дарга одоо хотын намын ороо улсын их хурлыг барьцаалах шинжэнд орж ийн л да. Энэ бол нэг үйлхт бол энэ төрийн хямралын том гамшиг болно шүү. Хотод их санхүүгийн эрх мэдэл өгөөд бүх мөнгөө өөртөө шийд шийдгээд өгөөд өгдөг. Эцэстээ их хурлыг шантажлах, төрийг шантажлах юмд орж байгаа юм байна. Тэгэхээр одоо энэ төсвийн дотоглоор жоохон уужуухан үсэж хагаад нийслэлтэрийн өгсөн санхүүгийн хэрэг мэдлүүдийг буцааж авнаа. Ер нь бас хараа энэ төрд жудаг баг. Тэгээд нэг хүн орж ирчээд энэ дээр шантажлаад ийм байр суурьтай байж болохгүй. Яах вэ? Намайг 4-5 жил Монгол улсын хөгжлийг гацаадаг чи хийсэн миний хүссэн юм хийж өгөөгүй гэж дарамтлаж исэн хүн бол Монгол улсын ерөнхийлөгч байсан Алтмаагийн Баттулгал да. Түүний үгийг зарим хүн өнөөдөр хэлж явах шиг байна. Би бол үгүй шүү. Тэгээ айлгаж байгаа чимээгөө болгоно гэж бодож байгаа бол өөртөө санааныхан гарц. Ер нь энэ хотод бол санхүүгийн эрх мэдэл өгч болохгүй юм байна. Их хурлынхаа 76 гишүүнийг улс орнд Таар сонгогдсон хэдин гишүүдэд айлгадаг. Нийслэлд сонгогдсон хэдин гишүүнийхээ одоо өөрсдийнх нь сандыг дэмжихгүй болов тойрогт нь мөнгө тавьж өгөхгүй юм шийдчихгүй гэж хэлж айлгах юм байна л да. Энэ бол ерөөсөө буруу шүү. Монгол хараа бөөр бөгсөндөө цэр цээжиндээ байхын зарчмаараа л явг. Хин нэгэн их мэдл эрх их мөнгөтэй эсвэл энэ засаглалын ийм тогтцоонуудыг алдагдуулаад энд орж ирж төрийг самрах тухай асуудал байж болохгүй. Яахаараа Монгол банкны ерөнхийлөгч эрх мэдэл албан тушаалаа
хэтрүүлж албан тушаалтан хотын даргын банкнд 14 тэрбум төгрөгийн хэрэг өгдөд энэ яга шалгагддггүй. 90 жоохон энэ Монгол улсад энэ буруу замаар мөнгө олчихсон, буруу замаар эрх мэдэлд очсон хүмүүсүүд арай хэтэрч байгаа юм биш үү? Энийг яга шалгаж байранд нь тавьж болдгүй. Одоо бүр нийлүүлж байгаа дайрах нь л дээ. Тийм юм байхгүй шүү зүгээр. Монгол улсад энэ хууль засагддаг улс байх ёстой, шударгаас тогтох ёстой гэдэг энэ зарчмын үндсэн дээр ажиллаж амжилт ирсэн бэ. Түүнийхээ төлөө элдвэр дормжлуулчих байгаа. А гэхдээ хулгайч нарыг даврахгүй шүү. Тэр санхүүгийн хэрэг мэдлийг өгдөг энүүгөө болох хэрэгтэй одоо. Төсвийн тодтолоор би өөрөө сууж аваад бичээд буцаага байранд нь оруулна энүүг. Харин их хурлын гишүүд энүүг дэмжиж өгөөрэй. Зөв дөржийн туван гишүүн. За. За Монгол Улсын нэгдсэн төсвийн 22 оны төсвийн өрөөний мэдээлэл 23 20